Дэлхийн ингээр тархан суугаа илэгнэгт Монгол ахын дүүс та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн эфирт сэтгүүлч тогтоохтын пүрэв жаргал миний би ярьж байна. Та бүхэнтэйгээ телевизийн дэлгэцээр уулзж байгаадаа баяртай байна. Thailand улсын нийслэл Бангкок хотод саяхан болсон үндэстэн байгуулах инх тавины төлөө алсын хараа манлайлалыг бий болгох сэдв туралд манай сурвалжлах хэсэг оролцоод ирсэн юм. Өнөөдрийн дугаараараа хурлын ажиллагаанаас англи хэл дээр товч танилцуулна. Мөн Thailand улсад очисон хүн бүрийн үзэх ёстой газруудын нэг хааны ордон зөөрмөглөж буй Буддагийн тухай та бүхэнд үзүүлэх болно. Шашныг үнцгийх нөлөөд орны их соёл Thailand улсаас Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз үзүүлбэр за энд жуулчдын хөл хөдлөн хамгийн ихтэй Гранд Плас буюу хааны ордон дээр бид ирээд байна. Thailand-д очисон хүн болгоны үзэх ёстой энэ газар бол Thailand-ийн хаадын 20 дугаар зуунд амьдарч байсан ордон одоо бол Thailand-ийн вант улсын шашин шүтлэгийн төв юм аа. Хааны ордон 150 жилийн турш зөвхөн хааны өргөө шүүх танхим байгаа зогсохгүй засгийн газрын байр бас байсаар иржээ. За энд мөн 400 жилийн түүхтэй мөргөлийн цамхаг байдаг. Ийм хүндэтгэлтэй газруудад ном журамтай хувцалтыг шаарддаг. Өөрөөр хэлбэл аль болох бие халгалсан хувцастай орох ёстой. Thailand улс хэмжээлшгүй эрэхт эзэн хаанд парламентын засаглалтаа орон эзэн хааны эрх мэдэл сүр хүчийг шар өнгөөр илэрхийлэх тулд эзэн хааны ордон зохицолборт алтан шар өнгөтэй гоёмсог барилгууд цонхилдог. Ер нь бол буддийн сүмийг хаана хизээч үзэх боломжтой гэж хэлж болно. Thailand-ийн сүмүүдийн хувьд бол онцлог нь бүгд гайхалтай байгууламжууд юм аа. За энэ хааны ордны аршааныг хүртэж алсаж байгаа монголчуудынхаа уян заяаг даатгаж байна. Энэ хооронд үзэгчдэд сонирхолтой Thailand-ийн вант улс 70 орчим сая хүнтэй үүнээс 10 сая гаруй нийслэл Бангкокд суудаг. Газар нутгаараа дэлхийд 50-д хүн амаараа 20-д ордог. 80-90 оны Азийн эдийн засгийн өсөлт тесрэлтийн үр дүнд дэлхийн томоохон компаниуд өөрсдийн офисуудаа Бангкокд нээж эхэлсэн. Үүний үр дүнд бүс нутгийн эдийн засаг санхүү соёл урлагийн төв болсон. Энд маш олон тооны буддийн сүм 2000 гаруй гэж сонсч байсан. Хөшөө дурсгал яг тэр их хувилбараараа хадгалаастай байдаг. Бангкок хотын хөгжил 1997 оноос хойш эрчимтэй хөгжих шатандаа орж Азийн хамгийн хөл хөдөлгөөнтэй хүн ам нэгтсуурсан хотын нэг болжээ. Жилдээ гэхэд 11 сая жуулчин хүлээн авч байгаа нь Парис, Лондонгийн дараа үзүүлэлт юм. Түүхийн хувьд Бангкок загасчдын жижиг тосгон бомб байсан байна. Албан ёсны нэр нь сонирхол татдаг. Бангкокийг орчуулбал маш урт утга учиртай. Тухайлбал Сахиусан тэнгэрүүдийн хот, Агва хот, Үрд мөнхийн хаш хот, Индра бурхны халдшгүй хот, 9 эрднэр чимгэлэгдсэн ертөнцийн хот, аз жаргалын хот, бурхад залрах тэнгэрийн өргөө, хааны ордон орсон Вишну карма бүтээсэн Индра бурхны өгсөн бэлэг гэсэн ийм урт нэртэй. Энэ нэр нь дэлхийн хамгийн урт нэрээр Гиннесийн номонд бичигджээ. За энэ Бангкокийн төвд байдаг хааны ордны оролцох амгалан оршиж Будда гэдэг хэсэгт бид ирээд байна. Буддагийн энэ томхоо албаа хиймэр цог зогоо шуудж байгаа юм аа. За энэ бол дэлхийд томоороо 3-т тооцогдох хөшөө, нойрсож буй Будда, зүүрмөглөж буй Буддаач гэж нэрлэдэг. Хөшөө Бангкокийн хуучин сүмүүдийн нэг Wat Po буюу бод модод байдаг. Буддагийн лагшин биеийн бүхэлдээ алтаар бүрэгдсэн, өргөн нь 15 м, урт нь 46 м.
Зөвхөн хөлийн тавхан урт нь 3 м, өндөр нь 4.5 м байна. Хөшөөний мэлми болон хөлийг танан эрднээр урлаж хөлний тавхад бурхан багшийн 108 дүрхийг дүрсэлсэн байдаг. Хонгил хэсгээр гарч явхад 108 хүрэл хул аяг байрлсан байдаг. Энэ нь өршөөл ивэлийг бэлэгдэг учраас хажуугаар нь өнгөрөх мөргөлчд, жуулчд зоос өргөөл сайн явдал тохионо гэж итгэдэг байна. За энэ амхан орж байгаа Буллагийн ам нуруу энэ одоо ар тална ингээд дэрээд иржээд явж байгаа байдаг. Энэ гарна энэ жаахан үстэй их хавар үстэй сайн байна. Ариун ордон байна. Энэ имийг үзнэ гэдэг бол амьд явсны бас нэг сайхан гоё юм шиг. Юм удаа гэдэгтэй ерөөс гэж байна. Тийм нь арт юм өөдөө гэж юм шиг байна. Та бүхэндээ сайн үсэж байна. Бид энэхүү богино хугацаанд зорьсон ажлынхаа өмнөхөн Тайландын бахархал болсон газрыг үзэж амжсан юм. Энэ сайхан хотод хэдэнтэй ирж байгаа сэтгүүлч миний хувьд эргэж уулзсан бас нэгэн сайхан мөч байлаа. Ингээд одоо үндэстэн байгуулах инх тайвны төлөө алсын хараа манлайлалыг бий болгох сэдвт хурал руу анхаарлаа хандуулъя. Хурлын сурвалжлагыг англи хэл дээр дамжуулан та бүхэнд хүргэж байна. Host of this event who has invited you is our regional Reverend Yoon Chang-uk. He is the Vice President of FFWPU in the Central Asia region. So a warm welcome to Stand Up by Nation. Maybe we can begin with all the participants from Bangladesh. Let's. And next we have also a large delegation from Cambodia. All our Cambodian participants. And then from the Philippines. Yeah, warm welcome. And maybe those who traveled very far was from Mongolia. Let's welcome our Mongolian delegates. Our Bhutanese delegates, Indian delegates, and Nepalese. UPF Chairman of Asia Region, Honorable Eknath Takal, the Co-Chairman of IFPP Asia Region. Dear Excellencies, Members of Parliament, Ambassador for Peace, Honorable and distinguished participants, ladies and gentlemen, good evening. Welcome to Bangkok. UPF is an international and inter-religious network of individuals and organizations, including representatives from religion, government, civil society, and private sector, dedicated to achieve world peace. UPF is an NGO in special consultative status with the Economic and Social Council of the United Nations. And UPF working in support of the work of the United Nations, particularly in the areas of international and interfaith peace building and fundamental issue to solving all our critical challenges. I do believe that fundamentally all those challenges all come from the very root cause of the loss and the breakdown of the value of true love in marriage and family institution.
for this really beautiful performance. So now we can continue. Dr. Robert Kittle, President of Youth and Students for Peace, Honorable Eknath Dagal, President of IAPP, and Reverend Yoon, Vice President of FFWP in Central Asia region, Dr. Lek, Vice Chair UPF Asia, Secretary General of UPF Thailand, respected members of the Parliament, distinguished guests, Ambassador for Peace, ladies and gentlemen. Good evening. Good evening. Namaste. Namaste. In Nepal people and the Indian people, and then also the for Islamic people. Assalamu alaikum. Despite the difficult schedule and challenging content of this workshop, I am sure you will find yourselves busy reflecting on the many insights you will gain from the presentations. Please work hard and invest yourselves completely during our time together. Give your undivided attention in this seminar, because the more you invest, the more you will gain. This is because all faith traditions will be honored here. We are not in any way trying to convert you, but to seek for a common ground where we can work together to create one family under God. We want to discover universal ethics and moral values so desperately needed in the world today, so that we can work together while maintaining our religious heritage. Thank you, Universal Peace Federation, for inviting Nepalese parliamentarians to this important conference. I would also like to take this opportunity to applaud Universal Peace Federation and the IAPP Nepal chapter. Through various ongoing educational and social activities, I am honored to be associated with this esteemed organization. Mrs. Ursula comprehensively described about the need of family-friendly culture. Social leaders will work effectively. First of all, I would like to pay my humble salutations to all of you. Yesterday we heard wonderful presentations from different speakers.
particularly Dr. Robert, who has inspired me today to speak on the youth and the students. We have been engaging with the civil societies for the past so many years. As parliamentarians, as legislators, we have huge constituencies in India. The population, the voter of my constituency is almost 1 billion youth who are very, very crucial for the nation building as well as who play a very, very critical role in peacekeeping of the country. Mr. Dhakal has given a report, detailed report, how the International Association of Parliamentarians for Peace has developed in last 3 years. The IPP India also has been launched very recently in the month of April this year, and as has been reported, 117 members of parliament has taken part in the launching, along with the dignitaries of India and abroad, and also we received the fraternal delegations from other South Asian countries. Friends, as all of us know and everyone knows that the basic duty and responsibility of a member of parliament is to legislate and represent his people, represent the people of his area. And in this duty and responsibility, a parliamentarian goes beyond that, because the parliamentarian is a custodian of the faith of the people he represents. Let us welcome Honorable Rashid. IAPP was formed in Bangladesh in 2016, and then we attended the IAPP conference in Korea, Nepal, and India, and this time we are attending Asian Leadership Conference, Bangkok, Thailand. With our 7 members team, we have 5 members of parliamentarian from both government and opposition party. Manually arranged IPP regional conference twice in Bangladesh. The first time, the Speaker of the Bangladesh National Assembly, Dr. Shirin Shamrin Chaudhary MP, was the chief guest, and she was awarded with Ambassador for Peace Award on October 21st, 2016, and many ministers and parliamentarian members were present there. Also, Dr. Sung Sing Yong, Chair of UPF Asia, Dr. Robert Kettle, and Honorable Eknath Dhakal also joined the program there. We parliamentarians, as representatives of the people, have a very significant role to play in contributing to peace and human development at the national, regional, and global levels. Let us welcome Dr. Dante V. Dipa. First of all, it's a great honor to be part of this panel for
this conference. I never thought I would be invited because I'm no longer in Parliament. I just finished my 3rd term, meaning 9 years of serious parliamentary work. Right now, I'm a consultant to the Office of the President, our new President, President Rodrigo Roa Duterte. I'm involved in the field of education and social development as well. IAPP Philippines was organized only last March this year, just a month ahead of India. Yes. And now that you must have heard of what is taking place in the Philippines, in Marawi City, southern Mindanao, I believe IAPP Asia in particular can have a very distinguished role in conflict resolution and overcoming extremism. I believe the leaders of IAPP will consider this a timely, urgent challenge. And I look forward that someday, and I have no doubt about it, IAPP will even do much better than existing international association parliamentarians. Why? Because we are all peacemakers. We are enveloped by pure love, and we are exponent of building good families. These are building blocks for the country, for the region, and for the world. Thank you very much, Dr. Dante Liban. Ahari ukulsu kuito nailo dubai ole koilo kizulu dukhe amar koilja khani hoya se kun ahari ukulsu তাও তো বইনে বিয়া কইরাম কত আশা মনে তাও তো বইনে আর মারে সুরির মতো জানে তাও তো বইনে বিয়া কইরাম কত আশা মনে তাও তো বইনে আর মারে সুরির মতো জানে বাইটা গলায় সালাম দিত আসসালামু আলাইকুম আহারে ও কুলসুম কত নাইলো দুবাই ওলাই কইলো কি জুলুম দুঃখে আমার কলজা খালি হইয়াছে সুকুন আহারে ও কুলসুম గిన కొద్ది వదగమని అర్థమందులో ఉంది అపజయాలు కలిగిన చోటే గెలుపు పిలుపు వినిపిస్తుంది ఆకులన్నీ రాలిన చోటే కొత్త చిగురు కనిపిస్తుంది మౌనంగానే ఎదగమని మొక్క నీకు చెబుతుంది ఎదిగిన కొద్ది ఒదగమని అర్థమందులో ఉంది. It's very actually through this conference we know that it's very simple, very universal. First of all, peace begin with ourselves, by self. It's in a sense we can say that it's a common sense, not so typical doctrine teachings. Very in our daily life we can practice living each other's. Living for the sake of others from myself. The kind of teachings we learn. But the attendant, the participant is almost MP, member of parliament of each countries. This time, 7 countries, Asian countries, attend 40 parliamentarian members. Yeah, they touch this kind of teachings, and they will be the peace ambassadors, and then they spread this kind of this very core, meaningful teachings in their own countries. It's very meaningful. That's why in Mongolia also we need to join this kind of conference to share how to become the peacemaker, how to become our areas, countries become peace. Formally, the IAPP was established in Korea, inside the National Assembly of Korea, and later this initiative was held in Europe, in Africa, in Oceania, in
in Asia. So as I mentioned that throughout the world, in Korea, in Japan, and in House of Lords in United Kingdom, in the Philippines, in India, in Brazil, so all over the world, the parliamentarians are joining in this great initiative. So we like to ask the parliamentarians from throughout the world, including Mongolia and throughout the world, to really join in this great network. Янз янзын хүмүүсээс ихтгэл тавьж байна. Тэр хүмүүсийн бод бас санал сэтгэлийг бас сонслоо. Улсын хурлын гишүүн хүмүүс ч гэсэн яг өнөөдөр нийгмийн одоо сайн сайхны төлөө мэдээж хүн болгон хариуцлагатай ажиллаж байгаа. Гэвчлэл одоо ганц хувь хүн ч юм уу те эсэг хүмүүс байгаад бас хангалттай бас улс орны хөгжүүлэлт хүрч чадахгүй байна. Яагаад гэвэл өнөөдөр дэлхийн дахинд бол яг маш их одоо хэцүү нэгсэндээ бидний замын халдварт өвчин юм те улс орнд нэрвдэд байгаа маш олон асуудал байгаа. Архитект тавигдал ч юм уу те. Янз янзын асуудлыг яаж шийдэх вэ гэдгээр илүү төлөв авч ярьж байгаа маа. За Монгол орны хувьд болохоор гол асуудал маань гэр бүл дээр илүү анхаарчны юм байна. Одоо яг л энэ зэгсэн одоо гэр бүлийг одоо хүн бүтээдэг байгаа. Түүнээс одоо үнэн ч одоо ариун шудраг одоо тийм гэр бүлийг л маш олноор одоо байгуулснараа бид яг ариун жоромтой тийм гэр бүлийн загварыг бий болгож моделийг бий болгож тийм хүнийг бий болгоснороо одоо Монгол орны ч гэсэн яг хөгжил дэвшил илүү гэр бүл тал руу илүү анхаарч ажиллах хэрэгтэй байна. Гэр бүлийн хуулийн талаар олон тийм гэр бүлийн одоо боловсрол тал дээр за мөн ингээд залуучуудад одоо тийм ариун үнэн журам одоо тийм хөтөлбөрийг бас оруулж ариун хайрын хангараг өргөх юм уу энэ тал дээр илүү ажиллах хэрэгтэй гэж бас бодож байна. And there is newly constitution for the people by the people. They have the great knowledge and great teaching to us. They have teach us, and some Mongolian friends are we have also in Nepal. We have good relation, and we want to be a good relation in future with Mongolia. 이번에 몽골에 가서 정말 얼마나 몽골 나라가 아름다운 나라인지 많이 느끼고 왔습니다. 몽골 나라는 우리나라와 역사적으로 아주 깊은 관계를 맺은 그런 나라고 또 혈통적으로도 몽골 반정을 가진 그런 우리 한국 사람들이기 때문에 더욱더 친밀감을 느끼고 정말 내 고향에 왔다, 내 나라에 왔다 그런 기분을 가지게 되었습니다. 앞으로 몽골과 더욱더 친밀한 관계를 맺고 더욱더 많은 내용을 주고받기를 소원합니다. Эрдэнэс дахины их тайвны холбооны үйл ажиллагаа нь болохоор эрдэнэс дахинд их тайван, их хамгаалан гэр бүл тэр ив зөв бий болгосон өдөртөгчдээр дамжуулж дэлхийд их тайвны бүтээнэ гэсэн ийм зорилгын дор 21 орны Азийн самхан далайн ингээд төлөөлөгчид ирж одоо энэ семинар уулзалтанд оролцсон байгаа. Тэгэхээр энэ семинар уулзалтын зорилго нь болохоор дэлхийд их тайвныг бүтээхдээ инх амгалан гэр бүлээр дамжуулаад зогсохгүй удирдлагын төвшин буюу улсын хурлын гишүүдийн олон улсын холбоогоор дамжуулж энэ үйл ажиллагааг ингээд цаашид өргөжүүлэн тэлж Аз самхан далайн төвшин болоод монголчууд ч гэсэн одоо энэ инх тайвны энэ ариун үйлсэд ингээд Аз самхан далайн гишүүдтэй хамтран оролцож цаашид одоо Монголд бас энэ үйл ажиллагааг өргөжүүлэх одоо ийм зүйл хийж байгаамаа. Тийм учраас Монголд ч гэсэн энэ үйл ажиллагаа удахгүй одоо ингэж өрнөж улсын хурлын гишүүдийг боловсруулснараа дамжуулаад Төв Аз өмнөд Азтай одоо нэгдэж хамтарсан ийм үйл ажиллагаа дамжуулж хүслэнд нийгэм инх амгалан дэлхийг байгуулна гэсэн зорилгын төлөө одоо удирдлагын түвшинд байгаа энэ манлайллыг бий болгож хүмүүсийг одоо уриалж ажиллах Universal Peace Federation is a wonderful federation which is working towards world peace, and it is also working on enlightening and awareness programs conducted at different places in different Asian countries as well as in the European countries, and they have been working constantly on enforcing world peace, and they're working with different groups, the women groups, the youth groups and the other groups, NGOs also, in restoration of peace. So today the need of the hour is restoring peace in the world,
which is very, very essential if we need to leave a better planet for the next generation. So I feel very proud to be a part of this conference. Хөгжүүлэх гол хүчин тулгуур нь бол гэр бүлээ. Тийм учраас гэр бүлтэй ханхаарах, гэр бүл дотор хүүхдүүдтэй ханхаарах, хүмүүжилд нь анхаарах, зөвхөн мэдлэг боловсрол олгохоос гадна хүүхдийнхээ ирээдүйг болсон хойч үедээ сургуулийн хөтөлбөрт нь ёс зүй, зарчмын зөв хүмүүжлийн бэлгийн зөв харьцааны тухай энэ хичээлүүдийг бас оруулах ийм ажлуудыг бас хийх зүйтэй юм байна гэж бодогдлоо. Непал болон Бангладеш, Камбожийн төлөөлөгчдийн их хурлын гишүүд мөн Бутан улсын гүнж Кэдмэн Доржийн энэ хүрэлцэн ирж бас үгээ хэлэхдээ улсын орны хөгжүүлэх гол тулгуур нь бол бидний ойч үе болсон залуучуудыгаа зөв хүмүүжилж өвдөгш соёлтой гэр бүлийг зохицлох юм а гэдэгтэр зарчмынхаа асуудлыг ойлголтоо болж ирсэн. За ингээд Монголоос энэ жил бол онцлог юм байна. Азийн ертөнц дахны холбооны гишүүнээр эсээ орж байгаа юм байна. Тийм учраас бид нар хийх ажил ихтэй, гүйцэтгэх ажил олонтой, хамтын хүчээр бие даасан олон бүтээч ажлуудыг хийх болох нэ. Саяын жил анги тайвны зам дээр гэдэг үйл ажиллагаан дээр хар орны элсэн тасархай дээр тэмээ аял хийсэн Азийн ертөнц захны холбооны нарийн бичгийн дарга очиж оролцсон илтгэлтэй бас тусгасан байна. Үүнийг төлөөлөгчд үзээд эх жил Азийн холбооны гишүүд орнууд цуглараад Монголд элсэн тасархай дээр тэмээ аяллаар анги тайвны замын ажиллагаанд үйл ажиллагаанд оролцохоор бас саналуудаа тавьж байна. Ингээд та бүхэндээ хамтын бусдын сайн сайхны төлөө ажиллаж хамтдаа энэ Азийн олон улсын байгууллагад орсныхоо бас нэр хүндийг өргөж ажиллахыг хүсэж байна. I'm very happy to explain UPF is really an international NGO affiliated with the United Nations. So we support United Nations initiatives like International Days of Peace. We do a lot of peace building activities. And the UPF approach is not only about macro peace but also micro peace. That means we start in the family because the essential qualities of character, of heart, of love that you need for peace building is learned in the home, in the family, in your own relationships with your parents, with your brothers and sisters and youngers. And so these are the qualities we take into society, and we promote the concept of having one family under God, that the whole world is one human family, and that we should love everyone as our brother and sister, no matter what race, what religion, what nationality. Holiday.
сайн байцгаана уу эрхэм хүндэд үзэгчдээ. Та бүхэнд энэ удаагийнхын зөвлөгөөнөөр нурууны өвдөлт яагаад үүсдэг, түүнээс хэрхэн урьдчилан сэргийлэх талаар зөвлөгөө өгье. За дэлхийн эрүүл мэндийн судалгаагаар ер нь насан туршидчдын 80-аас дээш хувь нь өөрөөр хэлбэл 10 хүний 9 нь нурууны өвддөг байх нь. Нурууны өвдөлт гэдэг нь нурууны нугалмуудын хоорондох зөөлөвчийн гэмтлийн улмаас зөөлөн эд гадагшилж нугасыг давснаас болж өвдөлт үүсдэг. За нурууны өвдөлтийг хурц болон архаг гэж хоёр хуваадаг. За хурц өвдөлт нь бид нар нэг санамсаргүй байдлаар эвгүй хөдөлчил нуруу өвдөд эхэлдэг шүү дээ. Нуруугаа өвддөг шүү дээ. Энийг бол хурц өвдөлт гэдэг. За архаг өвдөлт гэдэг нь одоо нурууны булчин, зөөлөн эд, мөгөөрсөн өрөслөө улмаас ялангуяа мөн дотор эрэхтэн бөөр төрөв булчирхан өрөслөө улмаас нуруу өвддөг юм аа. За нуруу өвддөг үндсэн шалтгаанууд байна. Жирэмсэн эмэгтэйчүүд хэвлээ умаа томорхын хэрээр нурууны булчин богиносон татагснаас болж нуруу өвддөг. Мөн хит удаан хугацаагаар хөл дээрээ зогссноос, их явснаас, мөн удаан сууснаас, хүнд юм өргснөөс, мөн кальцийн дутагдлаас, хит зөөлөн матрастай орон дээр унтснаас, хүнд юм өргөж удаан явснаас, мөн бидний хувцсны буруу хэрэглэнээс бүр хөл дэвгүй готол өмснөөс, мөн хит өндөр өсгийтэй готол өмснөөс ер нь эмэгтэйчүүд 3 инчээс хэтэрхүү готол патинг өмсчихвэл зүгээр 3 инчээс өндөр өсгийтэй патинг өмсгөхлээр зэрэг хөлний уланд ирэх ачаалал 8 дахин нэмэгддэг. За мөн сэтгэл санааны тавгүй байж мөн нурууны өвдөлт нөлөөлдөг юм аа. За нурууны өвдөлт нөлөөлөхөд өөр бас нэг шалтгаан эрэгтэйчүүд нэг том маш хүнд төрөвч хийгээд явах. Эмэгтэйчүүд цөнгөндөө хүнд юм хийчихэд нэг тал руугаа хазааж явах, ачаагаа тэнцвүүлэхгүй байх. Гэх мэтийн үндсэн шалтгаануудаас бол нурууны өвдөлт. Хүнийг бол хүн анзаардаггүй шүү дээ. Ерөнхийдөө за цөнхөө үрээд явхад нэг нуруу өвдөд ах чи яах вэ гэж бодох байх. Мөн нас сахих тусам мөгөөрс одоо муудах учраас жоохон өчөөхөн төдийн хөдөлгөөний хүчтэй найтайгаар ч гэсэн нурууны өвдөлт мэдрэгдэж идэг. Нурууны өвдөлтийг одоо гэрийн нөхцөлд энгийн аргаар эмчлэх йога дасгалуудыг зааж өгнө. Мөн гинт санамсаргүй одоо өглөө шүдээ угааж агаад эвгүй хөдөлчихэд нуруунд юм уурчлаа нуруу өвддөг гэдэг ийм тохиолдолд нуруун дээрээ нэг 40 хөтөнжин 48 цагийн турш тавиад дараа нь сайхан бүлээнжин тавих хэрэгтэй. Мөн ментолтой тосоор иллэг хийх. Манай монголчууд ярьдаг шүү дээ ер нь нуруугаа даруулж болохгүй гэж. Нуруугаа айл болохлээр зэрэг дулаан байлгах хэрэгтэй. Мөн энгийн бас нэг аргууд байдаг. Хоёр гарынхаа алгыг сайн үргэлжлэр зэрэг сайхан халуун бүлээн болоод ирдэг. Тэгэхээр зэрэг ууц нуруундаа сайхан иллэг хийж явах хэрэгтэй. За нурууны өвдөлтөөс урьдчилан сэргийлэх бас нэг үндсэн арга бол бид нар хэлсэн шүү дээ. Манай Америкт ажиллаж амьдарч байгаа монголчууд хөвчлэн эмэгтэйчүүд үйлчлэгээний газар, хоолны газар ажилладаг, зогсдог. За зогсхолоор зэрэг бид нэр ресторан, хоолны газрын шалнууд, цементийн шал байдаг. Ер нь 50-аас дээш жил болсон, маш олон жил болсон тийм цементийн хөтөн шалнууд байдаг учраас шалан дээр угаасаа хөдөлмөр хамгаалтын зорилтоор нэг зузаан эрзэний дэвсгэр өгдөг. Тэр дэвсгэр дээр байнга зогсож ажиллах хэрэгтэй. Эрзэний дэвсгэрээр байдаг эзэнтэй хэлээ шаардаж эрзэний дэвсгэр дээр зогсож ажиллах хэрэгтэй. Мөн эрэгтэйчүүд чулууны үйлдвэр гэх мэтийн хүнд мөрөгдөг ажил хийдэг эрэгтэйчүүд ууцвч ууцвч бүс гэж ярьдаг шүү. Ер нь яг ажлын зориултаа хүнд өргөх зориултаа ууцвчийг байнга зүүж явах хэрэгтэй. Мөн манайхан юм өргөхдөө дандаа л өргөдөг болж өгвөл хүнд юмыг түлхэж явах хэрэгтэй. Хэрвээ гэр ахуйн гэртээ болон ажил дээр ямар нэгэн байдлаар хүнд юм өргөх шаардлага гарах юм бол нуруугаан цэх байлгаж агаад хоёр өвдгөө нуглаад тэгээд өвдгөн дээрээ хөлн дээрээ ачаал өгж өмөрөх хэрэгтэй. Тэгэхгүйгээд нуруугаа хөлөө нугалахгүйгээр нуруугаа цэх байлгахгүйгээр юм өргөхэд нурууны дискний хооронд одоо юм хавчуулагдана гэж ярьдаг. Бид нар тэгээд өвдөд өвдөлт үүсгэх үндсэн шалтгаан болдог. За манай эмэгтэйчүүд одоо хүнсний бүтээгдэхүүнээ цуглуулад явахтай юм эсвэл өөрөө цүнхээ яг нэг талдаа маш хүнд юм хийжээ нэг тал руугаа баг мөрөх шахсан ингээд үрэж явдаг. Тэгж болохгүй. Ингэж хийдэг хүнд мөргөж удаан хугацаар явсан нэг тал руу ачаал өгснөөс мөн нурууны нугалмын дээснүүд эмтээд ингээд нурууны өвдөлт үүсгэх үндсэн шалтгаан болдог юм аа. Альва юмыг үргэж явахдаа хоёр талд аль болохоор тэнцвүүлж үргэж явах хэрэгтэй. Ер нь хүн биеийн жингийн 10%-аас хэтэрхгүй юм үргэж явах хэрэгтэй.
За өөр бидний ахуй амьдрал тохиолж идэг бас нэг юм байна. Бид нар гутал. За гутлын талаар ярьсан ер нь эмэгтэйчүүд 127 цагт 3 нийтчээс хэтэрхүү үсгийтэй гутал өмсөх хэрэгтэй. Гутлаа ажлын зорилттой гутлууд гэдэг. Аянда албан газруудад байгууллагад ажлын зорилттой гутлын захиалга авдаг зузаан ултай, хөлн дэвтэйхэн, халтардгүй, чийг татахгүй тийм ажлын зорилттой соос гэх мэтийн гутлууд байдаг юм аа. Тийм гутлууд авч өмсөж явах хэрэгтэй. За мөн уловч маш их чухал ач холбогдолтой. Ер нь ажлын хаан пүүз гутлан дотор давхар хамгаалалттай уловч тавьж ийлэх зүгээр. За энэ уловчод бидний хүнсээ авдаг хүнсний дэлгүүр ялангуяа CVS, Giant, Safe алиндэнч байж байгаа. За энэ уловч ингээ харахад зэрэг шагаа өвдөг, нурууны өвдөлтийг одоо ингээд намжаадаг, өвчнийг урьдсан сэргийлдэг юм зурагтай байж байгаа. Хараа. Яг хөлний олонний хэлбэрийг дагсан ингээд өвчнөөс урьдчилан өвдөхөөс урьдсан сэргийлсэн ийм зориултай ийм эмчилгээний уловчуд байдаг юм аа. Энэ уловчийг байнга хэрглэж гутлынхаа олон дорд өвсөх юм бол хөл өвдөх, нуруу өвдөхөөс урьдсан сэргийлж бас болноо. Ийм уловч байдаг аа. За энийг хараад аваа. Энэ аянда ингээд чум яг юун дээр нурууны өвдөлтийг намдаах уу, өвдгийг намдаах уу, хөлний шагаа бочингийн өвдөлтийг намдаах уу гэд зурган дээр ингээд тод заачсан, бичсэн байж байгаа энэ дэлгүүр дээр ороход. Манайхан одоо их явах, удаан зогсохоос айдаг, суухаас айдгүй. Удаан суухад бас нурууны өвдөлтийг үүсгэдэг. 2 цагаас дээш жолоо барьж байгаа хүн бол ер нь нэг 2 цаг жолоо бариад сууж байгаа усууд нэг 10 минут амраад босож суниалтын, сунгалтын одоо энэ тасгалт хийж явах хэрэгтэй. Ер нь суух бол бас нурууны өвдөлт үүсэх үндсэн шалтгаан болдго юм аа. За та бүхэнд би одоо ингээ гэрийн нөхцөлд хүзүү, нурууны дээд дунд доод хэсгээс урьдчилан сэргийлэх гэртээ хийж болоод дахаар энгийн йога, сунгалтын дасгалуудыг хүнээр хийж үзүүлж зааж өгье. Та бүхэн энэ дасгалуудыг өдөрт 1-2 удаа ингээ хийгээд байх юм бол аливаа нэг нурууны өвчнөөс урьдчилан сэргийлнэ, өвдсөн тохиолдолд ерөөсөө им ууя, тгий ингээгээд авах юм байхгүй дасгал хөдөлгөөний хийгээд нурууныхаа өвдөлтийг эмчтэй боломжтой юм аа. За эхлэе одоо өөртөө аль болох итэйхэн нэр завид суун 2 гараа өвдгөн дээр аваад аль итэйхэн байдлаар суугаад за тэгээд амьсгалаа урт гүн аваж гаргаарай бэлтгэх байдалд. За ингээд уртаар гүн амьсгал аваад хүзүүгээ хойш нь гэдээлгэн цээжээ урагшаа сайн төвлөж нуруугаараа сайн хотоож өгөх хэрэгтэй. За ингэж дасгалаа хийгээд нурууны булчин сунж татагдаж жоохон өвдөлт мэдрэгдэнэ. За энэ байдлаа нэг 5 секунд 5-10 секунд бариад за одоо амьсгалаа гаргаад урагшаага бүхийгээд аль болохоор урагшаага бүхийг 2 өвдөгнөөсөө татаад эрүүгээ чэйжэндээ хүрхийг хичээх хэрэгтэй. Тэгээд нуруугаараа хойшгаа сайн хүзүү гидсээ татаад ингээ сайн бүхийж ирэх хэрэгтэй. За энэ байдлаа мөн 5-10 секунд барина. За амьсгалаа гаргаад дахин давтнаа урагшаага 2 өвдгөө өөрлөгөө татаад гидсээ татаад нуруугаа сайн дотогш нь бүхийлгэж өгөх хэрэгтэй. За энэ дасгал бол нурууны дунд хэсгийн өвдөлтийг намжаадаг дасгал байгаа. Ер нь дасгалыг гэртээ боломжоор нэг 5-7 удаа хийгээд авах болно. За амьсгалаа аваарай. Хойшоо гэдэгээрээ. За сайн гэдээ нуруугаа сайн хотоолго, гизэн сайн дат. За аль болох сайн сунгаж өгөх хэрэгтэй. За болж байна. За бэлтгэх байдалд ороорой. За энэ дасгалыг ингээд 5-10 удаа хийн. За дараагийн дасгал. За мөн завил суусан хэвээрээ зүүн гарынхаа алгыг зүүн гарынхаа алгаар баруун талдаа газар тулна. Дараагийн дасгалыг хий. Бэлтгэх байдалд завил суусан хэвээрээ баруун гараараа хажуу талдаа газар тулна. Зүүн гараа дээш нь сайн өргөөрэй, тэгшин дээш нь өрг. За тэгээд газар тулсан тал руугаа суняаж өгнө, хазааж өгнө. Аль болохоор сайн хазаана. Ааха. За энэ байдлаа мөн 5-10 секунд ингээд одоо тэр зүүн талын булчин маш сайн татагдана. За болно. За бэлтгэх байдалдаа 2 гараа өвдгөн дээрээ тавиад. За тэгээд зүүн гараараа газар тулаад баруун гараа дээш нь өргөөд мөн дасгалаа 2 гараараа ээлжиж чинь. За баруун тийшээгээ
Зүүн тийшээгээ сайн хазаагаар айл болох сайн хазаах хэрэгтэй. Гараа жоохон нугалж өгж болно тохоогоороо. Тэгэх юм бол илүү сайн сонголттой болно. За болж байна. За энэ байдлаа 5-10 секунд. За энэ одоо ингэ дасгал хийж байгаа явцдаа хамраараа сайхан амьсгалаа аваад гаргаад аваад амьсгалаа. За боллоо. Одоо бэлтгэх байдалд ороод ахаад баруун гараараа газар тулаад зүүн тийшээгээ за гараа өргөөд хажуу тийшээ сайн хазаагаар айл болох сайн хазаагаараа тоогоороо жоохон нугалах юм бол илүү сайн татагдаж өгнө. За 1 2 3 4 5 за боллоо. За бэлтгэх байдалд. За энэ дасгалыг мөн 5-7 удаа хийн. За дараагийн дасгал завилж суусан хэвээрээ баруун гараа зүүн үдгэн дээрээ тавиад баруун гараа зүүн үдгэн дээрээ тавиад тэгээд зүүн гараараа газар тулна. Зүүн гараараа газар тулаад цэг цун. Тэгээд газар тулсан тал руугаа хүзүүгээ эргүүлж арагшаага айл болох сайн харахыг хичээх хэрэгтэй. Ингээд энэ дасгал бол хүзүү нурууны мушгиралтын дасгал. За 5 секунд барина. 1 2 3 4 5. За бэлтгэх байдалд ороорой. За одоо эсрэг талаараа баруун гараа зүүн үдгэн дээрээ тавиад зүүн гараа хойш нь тавиад за тэгээд хүзүүгээ сэргүүлээд хүзүүн дээгүүрээ мөрөн дээгүүрээ давуулаад сайн хойшоо айл болохоор зэрэг сайн гидэж харах хэрэгтэй асыг. За мөн 5 секунд барина. Сайн нуглах хэрэгтэй. Энэ бол мушгиралтын хүзүү болон нурууны мушгиралтын сунгалтын дасгал байгаа. За 5 секунд боллоо. Энэ бол хүзүү шилдэг хүмүүст их сайн ялангуяа суугаа ажилтаа ойдлын ажил хийдэг өсвөөчүүдэд илүү сайн сунгалтын энэ хүзүү мушгих дасгал байгаамаа. За дараагийн дасгал 2 гараараа 2 өвдөг 2 гараараа газар тулна. 2 өвдөг 2 гараараа газар тулна. За ингээд амьсгалаа авахдаа нуруугаа сайн хотоолгож арагшаага гидийн. За амьсгалаа аваалаа айл болохоор нуруугаар хотоож өгөх хэрэгтэй зүв байна. Аюу сайн хотоож байна. За ингээд хүзүүгээ сайн гидийлгээрэй. Толгоогоо сайн хойш нь гидээлэг. Нуруугаа сайн хотоол энэ аюу сайхан хотоож байна. За энэ хотоолтол ингээд нурууны өвдөлтийг нурууны булчин сунгаж байгаа нурууны өвдөлтийг намжаадаг. За 5 4 3 2 1. За болно амьсгалаа гаргаарай. За энэ байдлаасаа одоо тонгойн нуруугаа дээш нь олгож эрүүгээ өвчүүндээ өргөж одоо маш сайн тонгоох хэрэгтэй. Ингээд 2 гар 2 өвдгөөрөө газар тулалт үүссэн маягтайгаар сайн тонгоож өгөөрэй. За ингээд тонгоохлын нуруу чин дээшгээ тэмээний бүгдэр шиг бүгдэр болж ирнэ. Ингээд байдлыг мөн 5-10 секунд барина. За инглээр зэрэг ингэж дарахлаа зэрэг 2 гар 2 хөлийн булчинд одоо өвдөлт үүсэж одоо сунгаж байгаа нь мэдрэгдэн өөрт чинь. За 5 4 3 2 1. За боллоо. Бэлтгэх байдалд ороорой. За мөн 5-7 удаа энэ дасгалыг хийн. За одоо нуруугаа хүзүүгээ гидийлгээд нуруугаа хотоолгоорой. Дахиад амьсгал авна. Амьсгалаа сайхан гүн ав. 1 2 3 4 5 секунд боллоо. За эргээд бүхийгээрээ сайн бүхийгээрээ. За ингээ бүхийхлээр зэрэг аянда 2 гар 2 өвдгөөрөө газарт айл болох тулалт даралт үүсгэж тулах хэрэгтэй. За болж байна. За дараагийн дасгал. За бэлтгэх байдалд ороорой. Болсон сайн байна. 2 өвдгөн дээрээ 2 өвдөг зүүн гараараа газар тулаад баруун гараа игцдээш өргөөд буцааж буулган тусан суган даагаараа оруулаад гарынхаа алгыг дээш харуулan хэвтээд баруун мөр толгоогоор газар тавьж хэвтэнэ. Айл болохоор за ингээд хэрвээ бүр илүү сайн сонголт хийх юм бол газар тулсан гараа толгооны дээд тал барилуулна. Толгооныхаа дээд тал жоохон дээш нь болгоорой.
жоохон нааш нь явал тэгэхээр зэрэг бүр улам сайн татгалдаж сунгалт мушралт болно. За энэ байдлыг мөн 5 секунд 5 4 3 2 1 за боллоо. За одоо эсрэг тал руугаа мөн адилхан. За баруун гараар тулаад зүүн гараа дээш нөргөөд дээш нөргсөн гараа сулсан гарныхаа суган доогоор оруулаад за тохой толгоогоороо газар хэвтээд за ингээд тулсан гараа аль болох толгойнхаа дээд талд байрлуулах юм бол илүү сайн суналт өгнө. Илүү сайн мушралт болно. Нурууны өвчиг намдахад илүү тустай. За 5 4 3 2 1 за амьсгалаа аваарай. За бэлтгэх байдалд ороорой. За ахад нэг удаа хий. Одоо нөгөө тал руугаа зүүн гараараа тулаад баруун гараа дээш нэргөөд за өргөсөн гараас суган доогоор нь оруулаад хэвтээрээ зөө. За тулсан гараа аль болох толгойнхаа дээд талд байрлуулахыг хичээгээрэй. Тэгвэл илүү сайн мушралт сонголт болно. За 5 4 3 2 1 за боллоо бэлтгэх байдалд ороорой. За мөн адилхан амьсгалаа сайхан жигд хамраараа гүн аваад гүн гаргана. За дараагийн дасгал 2 хүлээж ийж дээшээгээ харж хөвтнө. Дээшээгээ харж хөвтээрэй. 2 хүлээж ийж дээшээ харж хөвтнө. За баруун өвдгөө нугалж чээж рүүгээ татаарай. 2 гараараа татаж баруун өвдгөө нугалж чээж рүүгээ татаарай. За эндээ нэг 10-аас 5-10 секунд болгоод за тэгээд зүүн тал руугаа баруун өвдгөө зүүн тал руугаа тавьд нугалсан өвдгөө зүүн тал руугаа тавиад за тэгээд толгоогоо эсрэг тал руугаа харуулад өвдгөө аль болох тэр газар хүрхийг хичээж ингэж мушгирах дасгал байгаа. За сайн байна. За ингээд энэ хүзүү нурууны дээд дунд доод хэсгийн дасгалууд ерөнхийдөө хийж дууслаа. Энэ дасгалуудаа хийснийхаа дараа ингээд дээшээгээ харж хөвтөөд 2 гараа биенийхээ дагуу алгын дээш нь харуулад за ингээд бүх биеэ суллаад бүх биеэ сайхан суллаад гүн амьсгал аваад хамраараа аваад гаргаад ингээд нэг 5 минут сайхан амрах юм аа. За та бүхэн боломжоор өдөрт 1-2 удаа энэ дасгалуудыг хийгээд байх юм бол хүзүү нурууны альва нэгэн өвчнөөс урьдчилан сэргийлэн жоохон өвдсөн тохиолдолд өвчний намжаах юм аа. За та бүхэндээ эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Та бүхэнд нэвтрүүлгээ үзүүллээ. Амжилт бүтээл сайн сайхан бүхнийг хүсье.